Завгүй байгаа тул хэлэх зүйлээ үлдээнэ үү? Ээж, та намайг шилтгэнэ гэж бодсон, гэтэл би ялагдчихлаа. Де Аржанкорын академид тэнцэж чадсангүй. Эл дагсагч намайг хүр хэрвэхэ гэдэг эл зэлмээр тулалдахдаа шилдэг гэдгээ баталж харуулах боломжийг би чамд олгож байна. Харин хариуд нь чи надад хадагтай цох. Хар муурын шидэт ертөнцийг авчирч өг. Нэр төрийн хэрэг хүр ирвэхэ. Энэ удаа би ялна. Туйлзуур сэлмийн их мастеруудын удамтай айлын ганц охин юм байна. Өвөө ээж хоёр нь дэлхийн аварга болж байсан гэнэ. Өмнө нь уншиж байсан юм байна. Саяхан ээжтэйгээ Парист нүүж ирсэн гэнэ. Гайхалтай. Ахиж нэг тулалдъя гэсэн саналыг чинь хүлээн авлаа. Юу, тэсээ өрхөн болчихсон байх үед чинь би чамтай тулалдаж чадахгүй. Тулалд! Хүлээ, эл дагсагч. Хадагтай цох хар муур хоёрын шидэт эрдэнэсийг авчиж өгсөний дараа өшөөгөө өөрийн дураар авч болно. Ойлголоо, хүр ирвэхэ. Хаашаа зугтах гэж байгаа юм? Нана, тэвчээртэй хүлээгээд байж бай. Надтай тулалд гэвэл татгалзахгүй байгаа биз дээ. Илд гартаа нийлчихэж. Эдриан, эндээ байж бай. Эхлээд тэрнийг зохицуулаадахъя. Гэхдээ битгий санаа зов. Би чамайг огтхон ч мартахгүй. Одоохон эргээд ирэмц. Давуу байдал олгож болохгүй. Зөрүүлээд тулалд. Баярлалаа. Одоо эндээс зугт, чамд хор хүргэхийг би зөвшөөрөхгүй. Хадагтай цохоо болгоомжтой. Өвдөж байна. Чи бэртчихсэн үү? Би зүгээр. Чамайг энэ охины савраас аль болох холдуулах хэрэгтэй байна. Сайхан сонсогдож байна. Яаж тулалдаад байсан бэ? Тийм арга барил харж байсангүй. Тулалдахын хажуугаар чамайг хамгаалах амаргүй юм. Хар муураа, чи хаана байна? Завгүй байгаа юм болов уу? Дүрмээ эхлээд танилцуулчихъя. Дуртай үедээ дуусгахыг хориглоно. Эдриан миний эх. Одоохон хоёуланг чинь буулгаж авна. Би хамгийн шилдэг нь. Чамайг үгүйсгэсэн хүн байхгүй. Манай найз Марине түрүүн андуурсан байна лээ. Тийм шүү, шүүх явцад алдаж болно. Гэтэл юу юуны духанд хүрэлгүй бухимдаад л байх юм. Маринет Зориуд тэгж хэлээгүй гэдэгт итгэлтэй байна. Мэдээч штэ. Нөгөө Зориуд тэгж хэлээгүй байх аа л гэх гэсэн юм. Хэтэрхий оройтсон. Эргүүлж буцахаасаа өнгөрсөн. Энэ удаа би өөрөө шүүнэ. Эдриан, оролцох хэрэггүй. Өнөөдөр чи эрсдэлтэй алхам хийх нь дээ. Надад өөр сонголт байгаа гэж юу? Хадагтай цоход туслах хэрэгтэй. Лэг! Эдриан, чи зүгээр үү? Зүгээр харин чи Чамайг тэр охиноос холдуулчихвал хамаагүй дээрдэх гээд байна. Явцгаая.